чахалд ирээд байна, эсвэл гуйгаад байна тийм учраас боли энэ төр гэж яасаар байгаад ерөнхийдөө жоох удааш ирсэн. Тэгэхээр одоо эргээ бодоход манай гарын үсгийг бүрдүүлэхгүй удаашруулж байгаад өөрөө тэр хойгоор гарын үсгээ бүрдүүлээ тэгээд даваа гарагт өгцсөн байна. Өөрөөр хэлбэл манай одоо энэ 10 тэрбум буюу 36 их найд төгрөгийн одоо алдагдaltaй байж болзошгүй энэ гэрээг хянан шалгах төр хороо байгуулагдах боломжгүй болж байгаа гэсэн үг. Тийм хаврын чуулганаар бол болно. Гэтэл энэ харбины хилцээр чинь шинэ тутам байгуулагдсан учраас шин дээр нь асуудлын үйл хилцээд одоо алдагдлыг болиулж нэмэх эцсийн зорилго бол энэ нүүрс идэж арт түмний баялаг, газрын доорх баялаг. Тэр арт түмэн өөрөө нэгдүгээр мэдэх эрхээ эдэлмээр байна. Хідээр зарсан нүүрсний тэр гэрээнд хідэн төгрөг гэдэг юм бэ гэд. Энийг асуудал болгож тавьснаар яг ашгүй гэрээний одоо нууцлалыг бол ил болгоно гэж одоо ерөнхий сайд зарласан. Боловч одоогоор бол ил одоо болоогүй байна л да. Тэг хизээ ил болохыг хүлээгэл байж гин. Тэгэхээр ямар ч байсан уг нь яман юм халуун дээрээ гэдэг шиг яг одоо дөнгөж байгуулагдсан дээр нь хэлэлцээд ярилцаад асуудал байвал засаж залруулах энэ чи засаж болохгүй юм гэж байхгүй шүү дээ. Тэр засаж залруулах тэр тал руу л оруулъя л гэж бид нар бодсон. Одоо нөгөө эмч нар багш нар ажиллахаа ингээл тэтгэврийн цалингаа нэмнэ гэдэг тэнд бараг 600-700 мянган хүн гэтэл энд нэг хідэн улс төрчид тэгээд 5 жилийн улс төрийн өмдөр дээд синтез суучгаад тэгээд одоо юу хийгээд байгааг нь мэдчихдэггүй савсал хэвэл нууцад авчдаг. Тэгээд тэр нь бол Монгол улсад Монгол улсын эрх ашигын одоо эрх ашигт нийцэхгүй алдагдaltaй байх магадaltaй ийм гэрээгийн л хөтөр түргийн шалгаж нийт яралтай засаж залруулах арга хэмжээ авъя гэсэн ийм л боталтай байсан. Тэгээд одоо харамсалтай нөгөө жагсаалыг бол булаадгийг нь бол мэднэ. Тэгээд төр хороог бас булаана гэж сансангүй. Тэгээд төр хороогоо бас булаалгах ч юу гэж бодоод сандрал явж байна. Тийм за.